Дорнот аймгийн Арчилсан намын энэ удаагийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нэр дэвшигчдээ Дорнот аймгийн сонгуулийн хороонд бүртгүүллээ. Дорнот аймгийн Арчилсан намын хувьд энэ удаагийн орон нутгийн сонгуульд залуусыг төлхөө нэр дэвшүүлж байгаа гэдээ онцолж байна. Тухайлбал аймаг орон нутаг тулгамдж буй асуудлыг шинжлэх ухаанчаар зөв системтэйгээр шийдэх чадварлаг баг бүрдүүлсэн гэлээ. За энэ удаагийн орон нутгийн сонгууль бол яг харахгүй дорнотчуудын хувьд бол маш ач холбогдолтой сонгуулаа гэж ингэж Арчилсан намын дарга хувьд үзэж байгаа. За нэр дэвшигчтэй хувьд аваад үзсэн бол Дорнот аймгийн Арчилсан намаас дэвшүүлж байгаа 35 нэр дэвшигчийн за 9 нь бол өмнө нь аймгийн иргэдийн хуралд төлөөлөгчөөр одоо сонгогдож байсан хүмүүс байна. За 26 нь бол одоо шин залуучууд ингэж дэвшиж байгаа хэд бол яг хэрэггүй залуучуудын одоо энэ дуу хоолой залуучуудын оролцоог хангах гэсэн намын бодлогын хэрэгжилтэй гэж ингэж бодож байгаа. Мэдээж аймаг орон нутгийн төлөөллийн байгууллага иргэдийн урлыг бүрдүүлж байгаа энэ одоо үйл явц бол иргэдийн анхаарлын төвд байх хэрэгтэй. Иргэд маань сонголтоо ч ингэж бодож хийх хэрэгтэй гэж бодож байна. За Арчилсан намын хувьд бол нийт нэр дэвшигчдийн маань одоо 5 хүн нь бол багш мэрэгжлтэй, 7 хүн нь эмч мэрэгжлтэй байна. За дээрэс нь 5 хуульч байна, 6 инженер байна, 4 одоо төрийн удирдлагын хүмүүс байна гэдэг. Гэх мэтлэн бол төрөл бүрийн мэрэгжлтэй. Тэр тусмаа нийгмийн одоо яг тулгамдж байгаа боловсрол, эрүүл мэнд, хот төлөвлөлт, инженерчлэл гэх мэтлэн энэ чиглэлийн одоо шин тутам гадаад одоо сургууль төгссөн ийм болсон хүмүүсийг бид нар төвшүүлж байгаа нь. Бодлого тодорхойлох аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурал чадамжтай байхад анхаарч байгаа ийм одоо бас арга хэмжээ гэж ингэж бодож байна. Энэ аймаг орон нутгад тулгамдж байгаа асуудлаа өөрсдөө яг амьдрал дээр бизнес эрхэлж байгаа бол бизнес эрхэлж байгаа салбар дээр ажил хөдлөмөр эрхэлж байгаа бол яг тухайн салбар дээр шийдэх ёстой асуудлыг мэдэрч байгаа, шийдлийг олж харсан ийм хүмүүсийг төвшүүлж байгаа нь бол эх 4 жилд Дорнот аймгийн хөгжлийг бид бол өөр төвшөнд аваач чи гэсэн энэ одоо амбицтай, тесрэлттэй намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж чадах ийм болсон хүчнүүдийг төвшүүлж байна. За эх 4 жилд бол бидний харж байгаагаар, бидний зорж байгаагаар бол өнгөрсөн одоо 24 жилийн Дорнот аймгийн хөгжлийн гацаа гаргаж эрчимтэй, зоригтой ийм одоо хөгжлийн жилүүд байх болно гэдгийг бол би намын даргаа хувьд итгэл төгсөлж чадна. Маш хариуцлагатай сонгуул ирж байна. За Арчилсан намын хувьд бол маш их шинжлэгдсэн, маш их боловсролтой, туршлагатай, салбар салбартаа амжилттай юм залуусаар одоо хүрээгээд хэлсэн. Тэгээд 2020 оны их хурлын сонгуулийн үр дүнгээр авсан Арчилсан намын санал бол Монгол Ардын намын харьцуулгад бол маш бага байсан. За 2024 онд бол одоо адилхан санал авсан. Энэ нь бас юуг илэрхийлж байна гэвэл Дорнот аймгийн Арчилсан намаас бас одоо залуучуудаа бодтоор бодлогоор дэмжиж гаргаж ирсний үр дүн бол ард иргэд маань бол бодтоор дэмжиж байгааг бас харуулсан. Тийм учраас бас одоо бид хүмүүс орон нутгийн сонгуульд бас яг энэ шинжлэгдсэн ийм залуу бүрэлдэхүүн хүнтэйгээр одоо нэр дэвшиж бүтэцтэй одоо байгаа бүрдүүлсэн баг. Нэр дэвшигчийн 58% нь иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдож байгаагүй салбар салбарын мэрэгжилтнүүд, 42% нь өмнө иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон ажиллаж байсан туршлагатай. Дундар нас 40 буюу залуучууд 98% нь дээд боловсралтай. Арчилсан нам нь намын бодлого, үйл ажиллагаа, шийдвэр гарах үйл явц, гендерийн тэгш байдлыг хангах зарчим 11 зорилт бүхий гендерийн бодлогыг 2024 онд батлсан бөгөөд энэхүү бодлогын хүрээнд Дорнот аймгийн Арчилсан намаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгуульд нэр дэвшигчийн 26% нь эмэгтэйчүүд байгаа ажээ. Бодлого шийдэл төвлөрч боловсрал мэдлэгээр өрсөлдөн гэдгээ тус намынхан хэлж байна.